Ерөнхий ивээн тэтгэгч Номин Electronics, Kitchen 8 Brand. За, баярын мэнд. Баярлалаа да, баярын мэнд. За. Өнөөдөр баярын хоол хий гэсэн, тийм. Баярын хоол. Тийм, шинэ 12 сарын 31-ний ширээн дээр тавигдах хоол. 31-нд хүн болгон хүн болгон бас хоол идэн штэ. Аав нар ялангуяа тий. Юу нэр яг аав нар аав нар үзэн штэ. Манай аав бага байхад дандаа тахиа шарж өгдөг ус бүр. Шинэ жилийн тахиа. Чи бас шинэ жилийн тахиа шарж өгч байгаа юм шүү дээ надаа. Бүтэн тахиа. Тэгэхдээ бас нэг айгүй гоё онцлогтой шарна. За. Бид нар нөгөө нэг дахиад ингээд ястай бүтнээр шардаг штэ. Өнөөдөр хоёулаа бүтэн ясгүй шулж байгаад шарна. Chicken roll хийнэ гэсэн үг. Хажуугаар нь ногоо хийнэ, паста хийнэ, салат хийнэ. За, ийм менютэй байна өнөөдөр. За, тэгээд KitchenAid брендийн ийм юу авсан юм би. Номингоос. Номин электроникс. Тэр бол ойлгомжтой. Тий, тэр бол ойлгомжтой. Тэгээд KitchenAid-ийн орж ирсэн зуурагч. Тэгээд зуурагчин дээр нэг суурин дээр маш олон төрлийн одоо бүтээгдэхүүн гаргана гэсэн үг. Өнөөдөр чи жишээлбэл паста идэж үзсэн тий. Тэгэхээр чи паста яаж хийдгийг мэдэхгүй. Би бол бэлэн гоймон худалдаад авчдаг шүү дээ. Бэлэн гоймон худалдаад авчдаг шүү дээ. Гэхдээ бас хийгээд сурчвал бас тэр илүүдэхгүй байхгүй юу? Тийм тий. Нэг гоё охин мохиндоо ханд гэртээ орой ирсэн. Паста энэгээр зуурцсан. Яа, бас кино үстэй. Bonjour. Тий. Тий. За, эхлэе тэгвэл андаа хоолоо. Хөш одоо нэг Cook and Cook чинь хэд дэх season яваад байна андаа? Шинэ жилийн дугаар гэвэл одоо энэ хоёр дахь тий. Хоёр дахь. Ерөнхийдөө хоолны нэвтрүүлэг гэх юм бол гурав дахь нь. Гурав дахь нь тий. Одоо тэгэхдээ энээс хойш ер нь бол таслахгүй гэдгээ амлаж байна та. Таки бол амлаж байгаа шүү. Өндөг. Дэж өндөг. За яг 22 оноос Такигийн хойно арын албанд бол би байсан. Тэгээ одоо 3 дахь season-ээс маань урд гарч ирэх гээд байна даа. Чи тоогооч болъё гэсэн шүү дээ. Тэгсэн тий. хий гэсэн шүү дээ. Уун 100 DJ болъё гэж хэлсэн. DJ чадахгүй юм байна лээ. Одоо бол тоогооч. Тэрний оронд зүгээр хоол ундаа хийсэн дээр. Тийм тий. DJ бол хэцүү юм байна. За, энэ бол ерөөсөө ингээд би бас сайхан төнхөмж амжаагүй байгаа. Тэгээд амжаагүй. Дээд гурил. Тийм шүү дээ. Оо за. Зүгээр бантан зуурдаг гурилаараа л хийчихнэ шүү дээ. За. Энээс маань хийлээ шүү. За. Гэхдээ яг ийм ерөнхийдөө ийм жижигхэн дахиад сонгож авбал бас зүгээр ер нь бол. Тийм байна. Тийм. Тэгээд бүтэн шулна гэсэн үг. Бүгдэнгийн. Бүгдийг ясыг авна гэсэн үг. За маань эхэллээ шүү. Эхэллээ. Таван өндөг өндөгнийхөө таван шар, хоёр нь цагаантай гэдээ ойлго. Таван өндөгнийхөө юг наанда? Чи таван өндгөө бүгдийг ийшээ хагалаад хий. А за, тэгснээ. Тэгээд таван шарын ийшээ ав. А за. А тэгээд хоёр цагааны ийшээ хий. За. За тэгээд тэрийгээ гурилаа зуур. 10 г оливын тос, 5 г давс. Тэгээд болоо. Энэ чинь өөрс загнуулаад эхлүүл бүр тээлтэрхээр юм байна. Гэтэ би сайн энэ юуг бол ерөөсөө ойлгосонгүй. Таван шарыг авч ирснээ буцаага хоёрын хоёр цагааны. Нөгөө паста зуурахад юу ордгоо үгүй? Юу? Ус ордгоо. Аа, паста ингээд хэдий чансан ч гэсэндээ ингээд уусдаггүй штэ. Тий. Усанд ингэж задардаггүй тий. Тэрний чинь гол шалтгаан ерөөсөө энэ байхгүй юу? Одоо энэ пастагийн fail дээр лай болох юм байна л та. Аа, бүтэн тахиаг шулахдаа одоо чинь ясгүй шулах чинь штэ. Тэгэхийн тулд цээжнээс нь эхэлж одоо энэ цээжний энэ одоо яснаас хоёр тийш ингэж шулна гэсэн үг. За тэгэл одоо өстой ингээл мөч мөчийг худлаад явна штэ. Одоо жишээлбэл wings байна те. Wings-ийг бол ингээл оо бүр гараад ингээл гараад ирнэ жишээлбэл. Ядаж халбгаар авч идэх үү энийг би? Чи гараа угаачихсан байгаа. Угаачихсан байна. Тэгээд ингэж авдаг байхгүй юу? За. Энэ. За. Ойлгосон уу? Ойлголоо мань чи. Одоо чи хоол хийж сурах чинь бас өөр шүү Очроо. За өөр юм байна, өөр юм байна. За, таван шараа авчлаа андаа. Тэгснээ буцаагаад арай хоёрыг хийх юм шүү дээ. Одоо чи эндээсээ хоёр шар цагаанаа хий. Солиоролтын цагаан чинь яаж би яаж хоёр гайхаад байгааз тэгэнгүүт биш үү? Өндөгний цагаан болгон өөр өөр ингэж өөр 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 бүхлээрээ байгаа. Бас алах юм уу? Нэг. Тийм ингээ дээ андаа. Тий. Гайхалтай чи нэр бас л. Нэхэм заа чихэм. Тэгснэ одоо эндээсээ 3-ыг авна гэдэг байгаа шүү дээ. Үгүй шүү дээ. А тэгээ энийг шууд хийх юм биш үү? Хийхээсээ өмнө чи оливын тосоо давсаа 5 г. 5 г давс. Миний цагааны ингээ ялгаа авчирч байгаа юм. Одоо чи ингээд шуудаа гаргаад эхэлж байгаа байхгүй юу? Тийм байна. За оливын тосоо хийлээ шүү. Гурил руугаа хийн шүү. А гурил руугаа хийн шүү. Гурил руугаа хийн шүү. Хэдэн грамм гэлээ андаа? Оливын тос 10 г. Энэ таг чи хэдэн грамм бэ? За зүгээр гоожуул. Тойруул. За 10 г. Тэгээ юутай болвол амар л юм байна. Энэ болохоор 5 г. 5 г-ыг тэгж хийхгүй. 5 г гэдэг бол нэг чимх гэж явдаг юм. Тэгэхээр алган дээр асах давсаа. За тэгээд нэг чимхийг аваад хийх юм бол 5 г. 3 юу? 1 2 хуруу. 2 хуруу юм байна тий. Дорвитойхоо аваад тойруул ингээд. За ингээд 5 г. За манай хийлээ шүү андаа. Хий хий. За одоо тэгээ наадахаа зуур гараараа. За сайхан зуураа хайчихалт. За тэгээд хоёлаа хөргөгчинд гурилаа мэдээж амраа. Амраа. Тэрний дараа чи махаа гаргаж ирнэ. Би бол чамайг өнөөдөр хоол суръя гэж байгаа болохоор чинь би чиний өөрийн чинь гараар бүгднийг чи хийдэн гэсэн үг. Гайхалтай. Шинэ гэхдээ энэ ус нь жоохон багадчихсан уу андаа? Би чамд ус хийдгүү гэж хэлээд байгаа. Гэсэн тий. Чи тий. Ус хийдгүү гэдэг. Ус нь жоохон багадчихсан уу гэсэн. Тэгээд дахиад шулгахдаа хамгийн гол нь цээж талаас нь манайхаа гаргана шүү. Тэгэхгүй бол дахиад чинь нуруу талаасаа хэрвээ ярих юм бол болохгүй. Ингээд ясыг гаргаад ирнэ юм маань. Тийм ээ тий. Тэгээд за тэгээд хөргөгчинд хийгээ жоохон амраач шүү. За наадах. Нөгөө дахиад чи юм болцсон. Өө бүр дэлгээ тавьчлаа чи бүр. Бүр ингээд дэлгээ. Яс мас нь байхгүй юу? Байхгүй одоо ямар ч яс байхгүй ингээд. Бүх цээж мөч юугаар ингээд зах. За болж гинүү таалагдж гинүү та ки? Болж байна. Аа зөв. Одоо наадахаа Дажгүй юм шүү мань чи. Одоо тэгээд наадахаа хөргөгчинд амраачих нэг. Нөгөө уут муутаар юу яах вэ? Скотч доорой за. Одоо махаа гаргаж ирээд чи бологносоо бэлд. Наа чинь гоё ногоо байх хэвээр. Хоёлаа хамгийн их цаг орох нь нөгөө тахиа учраас тахиагаа шууд хийж байгаа шүү за. За. Ерөнхий ивээн тэтгэгч Номин Electronics, Kitchen Aid Brand. Байж л та да. Одоо чи хоёлаа шиг ингээд хүн авна штэ. Тий. Тэнгүүт гээл байж л да. Хүн аваад хоёлаа шиг ингээд бас бодно үстэй. Тийм штэ. Тэгмэрсэн. Арай жоохон бярдаад байна те. Тий. Энэ ингээд эндээ иртэн биш үү? Тийм. Тэнгүүт нь чи энэ чинээсээ жоохон мах аваад талын жижиг шоод Өөх орох юм андаа. Гоё хийчихтэй яа тийм. Шигүү. Бид нар өөрсдөө гоё өөхтэй л иддэг шүү дээ. Тийм. Ингэж ирээд энэ Аа, араасаа. ойлгосон уу? Окей. Одоо чи энийг авраач. Жоохон ар араасаа юмаа хийсэн бол шууд хураагаа яв очроо. Тийм байна те. Хараа. Амтлахтай биш үү би? Давс, За. перц, За. Lemon zest, orange zest буюу лимоны хальс, оранжны хальс. Оо за. Ийм дөрвөн юмар л амтлана. Амтлана. Дахиад. Үгүй тэр. Одоо orange zest, lemon zest-ийг хийхдээ хальс нь өргөдөөд Цагаан цагаан нь гарч ирж байгаа. болох нь. Цагаан гарахад болно гэсэн үг. За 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 тэгээд шинэ авсан нөгөө KitchenAid-ийн юм бүтээгдэхүүнүүд дээр ямар хоол идэм блэ гэж бодож байгаа бол За. хийж байгаа байхгүй юу? Зохиогоод. Урд нь хийж байгаагүй гэсэн үг би. Бүр. Жишээлбэл би жишээ нь урд нь дахиад boneless chicken roll-ыг бол за зүгээр өөр мэдэж л байсан болохоос биш ер нь бол яг ингээд хийж байгаагүй гэсэн үг. Тэгэхээр яг ялгаа авахгүй бүгдээрээ анх удаагаа хийж байна л гэсэн үг. Гайхалтай. Тэгвэл хоёулангийнх нь хувьд бол яг л эхний удаа л юм биш үү, тийм ээ? Одоо нөгөө orange lemon хоёрыг чинь Ямар амар хурц үнэртэй болчих вэ? Амар байна уу? Амар гоё шүү дээ. Одоо энийгээ ингээд дотор нь хийж байгаа байхгүй юу? Тэг жоохон хийсэн мөртлөө амар Үнэрч байгаа. хурц үнэртэй шүү дээ. Чи дээр шингэн мингээ асаагүй дандаа. Ерөөс асаагүй. За тэнгүүтээ давс. Жоохон давс хийчих нэ тий. Давс ингээ гоё цацаад өгнө нараа. За одоо маань энийг ийшээ дарчих гээд байна шүү дээ тий. Алийг. Аа ингэдэм бэ. Жоохон. Үгүй чи наадахаа эргүүлэхгүй шүү дээ. Үгүй эрүүл наа. Ирээр байхгүй миний хоми. Нэгээр юм уу нөгөө буусны махар юм уу баншны махар юм уу гэдэг шиг юм байна. Оо наа чи гоё. Энэ өстэй хэрэглэхэд аягүй сэрхэн юм аа. Ухааны хүн юм аа нэрээ. Үнэхээр. За одоо тахианыхаа дотор шанз хийх гэж байна. Тахианыхаа дотор шанз хийх гэж байна. За. За шанзанд юу байх вэ гэхлээр аспарагус гэж. Хэрээний нүд гэж. Хэрээний нүд гэдэг тий. Тий. Бүдүүхэн гоё. Яг усыг татдаг л гэдэг юм. Юмтай л хүчийг тавих хэрэгтэй. Зөв миний нэг. За тэгэнгүүтээ baby carrot. За. Мини луу. Мини луун тавих чинь такина. Тэгээд хараа манайхаа би жишээлбэл ингэж байгаа байхгүй. Луун сайн хальсалсангүй. Оо бүр яагаад? Би ер нь энэ хүнсний ногоог одоо чинь манайхан төмсийг хальсалдаг, луунг хальсалдаг. Аймар сайн угаагаал болоо. Болоо. Хальсанд маш их эрдэс. Одоо амин дэмүүд бүгд хальсанд хадгалагдаж болохоор нэг аваад ах шаардлага байхгүй. За тэгэнгүүтээ маа орооч шүү дээ. Ингээ орочиж байгаа. Ингээ орооч. Дахиад орооч. За тэгэнгүүтээ уян оён Уяагаараа. Тийм, уяа. Андын уяа бол биелэн энэ доор. Биелэн. Бас нэг. За ингэж чинь заяа. Оо бүр гогдоод. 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 За доогоор нь орууллаа. Гогдоогоод энэ талд нь гаргалаа надаа. Аха. За энэ талдаа гаргангуутаа энэ завсраараа гаргаад ир. Оо за нөө портер дээр ачаад уяхаас шал өөр юм биш та андаа. Болцсон шүү дээ андаа. Тэгэнгүүт шүү дээ чи хаш хулуу хоёрыг аймар гоё нэмэхийн бүтнээр нь ингээд хэрч талт. Энэ өөрсөн юм уу? Энэ хулуу Аа юм биш шүү дээ. За дөрвөлжлөө дөө. Дөрвөлжлөөд гэсэн үү? Яг энэ бүтнээр нь ингээд. Аа за. Тэгэнгүүтээ чи энийг 3-ны 1 л гоё бүтэн явчих заяа дандаа толгооноос нь. Яаж л та. Хөөй хөөй. Тэгж хэрчихгүй шүү дээ үгүй. За юу гаргаад ирэв хомээ? Миний утга. Йоо. Энэ талд гар. Чи бол сая шууд ингэж хэрчих. Тэгч чинь. Би чамайг болохоор Аа нарийнхан хэрчгээд байгаа юм уу? За ойлголоо. Би хэрчье. Аа. Юу андаа? За зөв. Болж байгааз? Болж байна, болж байна. 3-ны 2-ын. За тэгэнгүүт одоо шүү дээ чи хачрыг бэлдэн заяа. За. За бас хальстай байгаа. Хальстай дандаа хальстай байх. Гэхдээ маш сайн угаачихсан байх хэрэгтэй. Тэгэл болоо. Юу чи наа чи тахианы юу юм уу? Юу? Хачир юм уу? Тийм. Хачир нь. Оо шанз нь тусдаа, хачир нь тусдаа. Тийм, тус тусдаа. За тэгэнгүүтээ мөөг. Тэгэнгүүтээ мөөг. За нөгөө нэг жижигхэн луувангаа гаргаад. Луувангаа ингээд гурав авчих хэрэгтэй. Энэ тэнд нь. Угаасаа энэ жижигхэн болохоор яз юм заяа. Яз юм тийм. Тэгээд тахианаас чинь гарсан шүүс, тэгээд шарагдалт энэ ногоог чинь гоё амттай болох. Тэгээд дундуур нь мөөг дээлжжээ. Бүр жижиглэж бол болохгүй. Яг бүр чоплвол ингээд шатчихна л да. Тийм ээ тий. Бас тийм. Би бол зүгээр ингээд Нэг 2 3 жилийн өмнө танай лагер дээр очиж чи нэг анд нэг плов хийж өгч байсан санаж гин үү? Тэр бас зүрхнийх тий. Зүрхнийх тий андаа. Зүрхэнд тий за. За тэр яг. За тэгэнгүүт энэ дээрээ дахиад тавьчих. Яг ингээд. Дараа хөөрхөн орчиж байгаа биз. Аа. За тэгэнгүүтээ нөгөө оливын тос наашаа. Оливын тос энд байна. Алээ. Аа. Зөвхөн дээрээс нь уусгаж хийнэ. Тий. Чи баг зураг зураад байгаа юм шиг андаа. Тэгэнгүүтээ ингэ бол тослоод өгч. Сайхан тослоод өгч хэрэгтэй. Тослоод өгч шүү дээ гар мараараа. За, давс хаана. Давс энд байна хомээ. Энд байна. Ногоотойгоо ногоон дээрээ тавьчихж байгаа юм уу? Тий, ногоотойгоо хамт тахиан дээрээ ингээд давсаа тавьдаг чинь. Угаасаа тахианы чинь бүх юу ингээд доошо ногоон дээр очих учраас. Аа за тос мос нь юутай байж байгаа тий. За тэгэнгүүтээ одоо дотор нь ус мус энэ дээр ерөөсөө хийхгүй. 180-аас 200 градус дээр дээр доороосоо цагаас цаг 30 минут. Чи одоо пастаныхаа гурлыг гаргаж ирээд нэг нухаатахаа. Аль нь нухаатах уу? Нухаатах гэж нэг гоё дараатахаа. Түрүүн боогод хийцэн биз? Боогод хийцэн штэ андаа Манчестер аймар боолсон штэ. За одоо амархаараа ийм болчихж байгаа чиний. Ямар гурил чинь. Хүү сайн миний зуурсан гурил мөн гэж юу? Наа чи одоо чиз юм уу юу юм бэ андаа? Хулаар нь хуваачихаж байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө ус ороогүй дан өндөг. Тэгээд бага зэрэг лимон тос, тэгээд давсал байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Тэгвэл энэ нэг ийм шаргал өнгөтэй байгаа биз? Тийм байна. Энэ чинь ерөөсөө нөгөө нэг өндөгний шар чинь цагааныг бол дийлэнх их хувийг олж байгаа шүү дээ. Ерөнхий ивээн тэтгэгч Номин Electronics, Kitchen Aid Brand. За, одоо хоёулаа эхлээд илтгэх юм чинь энэ элдүүрээ оруулна шүү дээ. За. Дайн. Мань хэдийн хэрэглэдэг чинь зүгээр нэг мөн гар Гар. Өрөвдмөр ажил дээр авмаар л юм. Энэ хараа. Энэ хараа. Тэгвэл энэ хараа нөгөө сантиметр, миллиметр миллиметрээр бүр зузаан нэмгэнээрээ татаад ингэж. Энэ дээр бол жишээлбэл одоо крем зөхөх те. Юм уу, пестри төрлийн юмнууд бол бүгд хийгдэж. Наа чи хийгдэж шүү дээ, миний номын. Чи наадахаа оролдоод хэрэггүй, би чамд зааж өгнө. За. Энэ хараа. Ингээд гол хамгийн гол нь энийг чандлаа шүү заа юу. За. Тэгэхгүй бол энэ чинь чи хөдлөнө. Хөдлөх юм байна те. За, тэгэнгүүт энэ нь шүү дээ, 1-ээс 10 байна те. Энэ чинь бол эннийхээ. А тэр бол хамаагүй. Энэ эннийх Энэ байхгүй. А энэ чинь бол эндээ. Тийм байна. За, тэгэнгүүт энэ шүү дээ. Одоо хоёулаа пастаныхаа гурлыг хийнэ шүү дээ. Тэгэнгүүт энэ чинь томорж байгаа. Үу, тийм биш та андаа. Энэ сантиметртэй. Тийм байна. Миллиметртэй. Ингээд бүр. Дайм. Аа, ингээд бүр 8 дээр юм уу? Хэд дээр юм? Одоо хамгийн эхлээд хамгийн томоос нь л явна шүү дээ хоёулаа. А тийм байна. Нэгээс юм байна те. Нэгээс явна шүү дээ. За, дарах уу маань? Нэг дээр юм уу хурдан? За, нэг дээр. Хүү, энэ харж байна уу Эвка? Энэ яаж байна андаа? Зөөр явж гин үү? Өөрөө явж байгаа шүү дээ. Татаад байлгүй. Аа. Оо, за. Манд бол соёлын шок болж байна. Тэгэхдээ ийшээ нөгөө хуруугаа хуруу хавчваа. Хавчваа тий. Манайхан болгоомжтойгоорой. За, дуусаа. За, 8-аас цааш гацуур үгүй шүү андаа. Дуусаа. Ингээд дуусаа харин. Дуусаа үстэй. Хийгөө. За, асаа. За, асаа. Бам! Юусэн энэ шүү дээ. Гараа. <laughs> Энэ чи ингэдэг байхгүй юу? Яадаг, яадаг. Йоо, Такина. Хоол хийх юм амархан юм уу? Ингэж авлаа. Ерөөсөө энэ хараа. Оо, нөгөөх тэр өлгөчөж байгаа юм уу? Одоо ингээд өлгөө хийчихэж байгаа юм чинь. Үгүй тэр Такина чи бас. Энэ одоо хурдны тохироог нь харж гин үү? Такина. Аа. Алж штэ. Йоо, наач. Йоо, наач ямар гоё орж, ямар ч бүгдээрээ жигд биш штэ хамгийн гол нь. Хүн хэрвээ гараараа юу яавал ингэж жигд хэрчиж чадахгүй штэ. Ерөнхий ивээн тэтгэгч Номин Electronics, Kitchen Aid Brand. Хулуу тавилаа, хаш тавилаа. Хаш тавилаа. Хулуу тавилаа, хаш тавилаа. За, тэгээд үр. За. Дахиад жоохон зузаах явуул та. А зузаан юмж болох юм уу? Ингээд ингээд Тэгвэл хашаар дуусгах л та. Тийм, ингээд явуул та. Гоё. Тэгээд ингээд. Өө чи нөгөө юун дээр гардаг юу хийчих ш дандаа. Чамаар би хийлгэж шít. Тэгээ хулган дээр гардаг нөгөө ааш муутай нэг нүдний шилтэй ингээд тухайч хамгийн сүүлд нь хамлал юу яадаг шүү те. За, тэгэнгүүт хоёулаа дараагийнх өө тэрийг хоёулаа авдаг буруутсан байж шүү. Буруутсан шүү дээ. Дараагийнх хоёулаа KitchenAid-ийн салада хий. Соёлтой танилцъя гэдэг шүү дээ. Чи наадахаа хийж ирнүүдийг харъя л та. Энэ бол өргөн нарийг өргөнөөр зорд юм байна. Энэ бол буржгар байна. За. Гайхалтай. Энэ би жоохон 9 төсгөөс Олив ойл. Олив ойл хийж санагдчих. Бас 9 тос хинэ. Манай ч хаяа хийж явах бол бас ланзааны ав шүү дээ, тэ? А? Оо, хэтрүүлчих шиг боллоо шүү. Зүгээр оливын тос хэтрэнэ гэж байхгүй. Байдгүй юм уу? Байхгүй заавал. Тэгээд За, тэгээд наадахаа түр ийшээ ингээд тавь. Амраач те жоохон. Тийм. Амраач. Юм л бол амраа. Тэнгүүд наадахаа буцаагаад тавьчих. Оо, бас энэ чинь хийх жисэн шүү дээ, тийм. Мөн аймар залгаатай. Би чи. Одоо ерөөсөө энэ дээр чинь л ингээд солбилцоол ороод байгаа байхгүй юу? Аа за. За. За, тэгэнгүүт энүүгээрээ хоёр юм байна тийм нэг. За, эндээ юм зоох зооч тийм ээ. За, одоо хоёлаа тэгэнгүүт наадхан дээр чи ямар хоол хийх үү гэхлээр хоёлаа Лууван өргөс тэнэх айсбергтэй салат хий. Дайм. Хийхгүй яах юм. Хийгээд үз. Мэ. Бас соёлтой танилцаад. Такина харж гинөө. Энэ юу болоод байна, Такина? Дайм, энийг нэг юм гарч ирж шít. Голыг авч шít. За, Такина. Эхний. Ингээ гоё хэрчсэн байгаа штэ. Хэрчсэн байгаагаа гоё хөндлөө хуваагаад ингээд өгөх хэрэгтэй. Оо. Өө, за. Ингээл ерөөс. Салаадны орц бол маш энгийн. Өргөс тэмх, лууван, улаан алим, ногоон алим, айсберг тэгээ болоо. Болоо. За, энийг бүгдээрээ харцгаая. За, энэ лууван ингэж орж ирж ш дандаа. Аа. Айлгүй байгааз. Айлгүй. Энэ одоо юу юм бэ те? Яг яаж гээд байгаа юм одоо Зүгээр хийм хийгээд байгаа юм шиг буржуулаад. Энэ тэгээд яах вэ, нөгөө нэг өргөн дээрийн л юм байна л да. Тийм байна, тийм. За. За, Такина чамд өглөө. Өгөрцөн ингэж гоё орж ирж шít. Чи тэгэхдээ голыг яг тэгш хийсэн юм уу? Хийдгүй байх дандаа. Зурагтайгаа бол адилхан цустай юм байна. Би бол сая зургийг харж байгаад хүссэн шүү дээ. Тий. Ер нь бол Оо, чи. Йоо, тийм үү? Easy. Би чамайг easy. Энэ гэхдээ аюу гоё шүүс нь гарч иржээ. За. Гэтэ энэ бол үнэхээр аюулгүй ажиллагаа. Тэг болиоч тэ өлсөж үхэж байгаа юм шиг л амарлаа. Ногоож ихэд. За, ирнүүдээ салгаж аваад угаагаад буцаагаад газ хийгээд. Энэ одоо хэрэггүй болсон. Одоо хэрэггүй ойлоод одоо Яг болсон. Одоо болсон. Чи тэгээ дараа нөөд угсвар мөгсвөр гэдэг. Яг гоё юм а те. Үнэхээр гоё юм аа да, таалагдж байна. Таалагдж байна уу? Чиний машин надад таалагдж байна. Таалагдж байна уу? Наа чи бас гэхдээ өнгө өнгө байгаа шүү. Энэ үү? Тийм, өнгө өнгө байгаа. Улаан, цэнхэр. Өнгө өнгийн тий. Өнгө өнгөрөө ерөөсөө. Асуудал байхгүй. За, тэнгууд айсберг. А за. Айсбергийг гоё ингээд Манай наадах чи бол гадаад байцаа гэдэг шүү дээ. Ерөөсөө ингээд л Ингээд ингээд л ерөөсөө. За, тэгэл энтэй болж болж. Ерөөсөө ингээд. Өш миний альчуурыг чинь хайд авчих. Энэ энд биш үү чинь. За, энийг хоёлоо хөргөгчинд Хөргөгчинд жоох амраач. Тийм, амраах хэрэгтэй бас. Бүх юмыг амрах. Хоёулаа жоохон амрах уу? Хоёулаа амралт байхгүй. За, юу юм? Одоо за хоёулаагийн одоо хоёулаа чинь паста хийн штэ. Тий. Пастан дээрээ сармис мөөхтэй. Тэгэхээр чи энэ мөөгөө ингэж авангуудаа энэ бүсийг ингэж таслаад сармиснаасаа гурван хумс сармис түрүүнийх шиг няцлангуутаа гоё чоплчих заяа. За гурван хумс. За. Тэгээ болоо. Тэр хооронд нь би нөгөө юугаа хийж тахианыхаа зестийг хийжээ. Тэг минь нэг. Чамд шинэ жилийн гоё хоолтой холбоотой өөр гоё дурсамж юу вэ хөгшөөн? Шинэ жилд холбоотой дурсамж юу? Чамд одоо хамгийн гоё баяртай. Дээшээ босооч те чам гаал. Аа, тийм шүү дээ. Хамгийн гоё. Үгүй манайд бол яг л нөгөө аавын хийж өгдөг тэр баг байхад. Эхлээд энэ бандан дээр авилгачих. Тэгээд хальсыг авчаад доошоо хаячих. Аа за. Тэр аавын юу л? Аавын тахиа л юм уу? Ерөөсөө тэр. Аавын тахиа араас нь Такигийн тахиа л орох. Одоо тэгэхэндээ. Тэ. Чамд бол хамгийн бас гонигтай шинэ жил үү? Бас байгаа л. Чи миний сэтгэлийг хөдлөх гээд шүү дээ. 30 гаруй жилийн хугацаанд бас энэ зүрхний тэ Тэ. бас үнэн гүйцэгдэх. Тэ. Үнэнтэйгээ нүүр тулж Мань ингэ шахаж байгаа. Тэг. Бүх цаг үеийн хамгийн гонигтай хүүхэд байхад энэ тэр ч гэсэн. Ер нь түрүү жил түрүү түрүү жил жил үү? Тийм, манай яг түрүү жил гав ганцхан он гаргаж ирсэн. За тэнгуүтээ үлдсэн Аспарагус. Аспарагус. Яг энэ гоё хэлбэр угааз. Аль хэлбэр андаа? Энэ бүрэн хэлбэр угааз. А за, окей. Ингээд нэмгээ. Саримсны гол шиг чихнэ. Аа, бүтнээр нь пастагаа хийж штэ энэ хараа. Тийм биш шүү дээ, тэ. За, тийм л шинжил байна уу? Тийм л шинжил хамгийн уйдгартай гэвэл тэгэл хамгийн аз жаргалтай гэвэл хүүхэд байх. Нэг хүүхэд байхад л хүсүү үлээдэг байлаа шүү дээ 31 нэг тийм ээ. За тэгэнгүүт одоо би юу хийж байна вэ гэхээр тахианыхаа одоо дээр хийх юмнууд хийж шít. Наа чи аймар хурц үнэртэй тийм. Шүүсэн давхар шахагдж байгаа байхгүй жишээлбэл. Тийм байна. Энэ оранжны хальсан дахь ингээ үрэхлээр нөгөө нэг бид нар жүржийн хальсыг ингээд ширхэхээр гэж байгаа бас яг тэрнтэй ч адилхан. За энийг авъя. Янз бүр андаа. Энийгээ сайхан ингээ холиод өгч нөгөө. Жоохон хатаач. Үгүй тэр. Тэгэл сүүлд нь тахиан дээр цацчих. Тэг идчихнэ. Тэг идчихнэ. За хоёулаа энийг авчихна. За энэ тийшээ явчихна. Энийг ингүүлчин. Салат. Ер нь болцсон юм биш үү? Авокадо болчихно. Одоо хоёулаа тийшээ шилжинэ. Ерөнхий ивээн тэтгэгч Номин Electronics, Kitchen Aid Brand. Бологнес маха хийнэ. Тэгээд пастагаа хийнэ за юу. 9 тавилаа шүү. За тэг наадах бол 9 тийм энд талаар нь усыч. Талаар нь усыч хөө. Тий. За паста чанахдаа биш үү? За. За давс тос хоёр. Давс тос хоёр тий. Хэдэн грамм давс уу? За бол. Аа бас юу хийчих гэж байгаа юм. За тэгснээ давс. За. Өө ийм бага. Гэхдээ угаасаа наадах чи давстай хоёлаа хийсэн шүү дээ тий нэг. За паста бол ингээ ус буцалтал хоёлаа ингээд хийж чинь заяа. За одоо наадхаа халаа. Маш энгийн томатны пейст, бүхэл томат, чиний хэрчсэн томат. Энд бас саримсыг хийцэн. Бүгдийг шууд хий. А юутайгаа юу? Помидортойгоо юу? Шууд хий. Оо за. За одоо гоё ингээ шаргалтаад ингээ шарагдаад ирж байгаа үстэй тий. Ёстой гоё тайван тайван тий. Юунд яардیں۔ За тэр томат пейстээ задал. За тэгээ тий. За бүгдийг нь хийлээ. Талын хий. Өө талын. Одоо гоё хуураад. Аа зэ. Томат пейстийг ингэж хуурснаар гашуун амтыг давж ийн гэсэн. Давж ийн гэсэн үг тий. За одоо ингээ гоё шарагдаад тос чинь ингээд оливын тос чинь ингээд пейстний чинь улайгаад үг орж ирж штэ. Тэгж байна. За энэ үед Аа. маха хий. Хүү. За мах чинь хэр их вэ? Ийм их байна. За бүгдийг нь хийх. Хийх үү? Хийж. За ингээд гоё хуураад. За хажуу чинь паста чинь буцах гэж байна. За одоо буцаад ирэнгүүт нь хоёулаа бас давхар пастагаа чана. Бас яг нөгөө хатуу уутанд. За тэнгүүт хутга нь юугаар хутгах уу чи? Юугаар хутгах юм байна? Энүүгээр хутгачих уу? За зөв. Болж гинөө. Энүүгээр хутгах нь мөн үү? Зөв. За. Гайхалтай байна. 2 минутын дараа Нарийнаа спагеттигаа хий. Одоо нөгөө сэгсэрдгээрээ сэгсэр филетэн дээр биш. Аа Болж гинөө? Болж байна. Яа. Бороо чи бас миний найз чи бас бичил хэмжээний авьяастай ш. Байдаг штэ. Байдаг штэ. Ийм хүн байж штэ. За нөгөө гомгой одоо энэ илүүд унснаа ч гэсэн хий. За хажуу чинь тэр мах чинь түлэгдээд байна. Махаа газ баруун гараараа сэгсэр. Аа. Аа. За одоо тавилаа. Гоймонгоо пастагаа. Аа. Жог усан шүүн. Шүүн. Шүүлттэй ерөөсөө. Дандаа шүүлттэй. Шүүлттэй. За гоймон дээр пастан дээр одоо тосъё. Оливын тосноос. Аа. Болох уу? За. Одоо тэгээ гоймонгоо хутга. Хутгалаа шүү. Аа. Бүхэл томатаа задлаад тий одоо. Бүгдэнг нь. Бүгдийг. Удаан байна. Дараад өгөлгүй. Гар хуруу чинь бахигээ биш үү? Багштай. Тэгээд Манай харин ийм худгуурыг чинь л хугалчих гад те. За, одоо жоохон усыг. Хэр их хийх вэ? За, бүгдийг хийч. Хийчингүүтээ цаад базилнаасаа тастаад болно. Базилнаасаа тастаад тий. Яг гоо зарим хүмүүс орегано, парсли ингээд хийдэг л дээ. Энэ удаа хоёулаа гэхдээ зүгээр л гоё. Яг базил хийч. Тэгээд болоо. За, болоо. За, галаа багасга одоо. Одоо галаа багасгаа маань 6 дээр тавимаар байна. За, 6 дээр. Гоё. Одоо давсаа. Одоо амтгаагаа явна штэ. Хэдэн чимэгт амсав уу? Одоо наа чи жоо чимхээс их юм шүү. Одоо яг соуслагдсан байгаа үе дээр ингэж гаргаж ирж ингэхгүй хөшөө. А, тийм үү. Тий. Ер нь алган дээр тавьчихна. Тий. Одоо тэндээс болно. Аа, янзын. За. Манайс нөгөө нэг цохин жамжааг болохоор зарим нэг юмнууд болоогүй хар перц. Болон хар перц. Тий. Бол болно. За. За, одоо түрүү нөгөө нэг хальссан лимон байгаа штэ. Тий. Тэрнийхээ талыг зүсч. Та баруун гар дээрээ тавиад зүүн гар дээрээ ингээд тавь. Аа, за. Тэгээ шахаа тойрол. Тэгэхээр хурууны чинь завсар яс нь үлдээ шүүсэн доош гарна. Оо, чи бас гангстер юм аа. Манай гэр юу авах гэсэн чи би сахараа Сахараа мартчихжээ. Сахараа мартчих. Тэгээд оронд нь жоохон йод хийчих. Йодон бол байна. Йодон бол байна. А тэнгуүтээ йодонгоос байна. Йодонгоос идэх юм. Йодонгоос 5 ширхэг шүү. 1 2 3 4 5. Харсан уу? Ямар дуусгаж байна уу? Да. Тэр фреш базилиан лимоны исгэлэн амт. Ямар аймар ороод ирэв. Сая тэр өмнө нь бол зөвхөн орж ирж байна уу? Өмнө нь бол зөвхөн давс хийцэн байсан шүү дээ. Тэрний араас базил орж ирлээ, йото орж ирлээ, тийм ээ. Тэгснээр лимоны шүүс ороод шүүс ороод ирэхээр бас л яа. За, наадахаа ийшээ тавьчих. Одоо хоёулаа доороосоо дахиад пан гаргаад ир. Одоо пастагаа хийе. Оливын тос. Халж эхэлж байна. Тэнгүүт одоо сармис мөөг эдрийг хийх нь шүү дээ. Тий. Тийм. Гурвууланг нь. Гурвууланг. Паста. Энэ бол энэ тал нь бол ерөнхийдөө бол жоохон амарч байгаа, тийм ээ. <laughs> Хоол хийх чинь амрах их чухал юм байна шүү. Байсхийгээд л амраач. Амраач. Амраач, амраач л гэдэг. Тий. За, бага зэргийн жоохон давс хийгээд. Жоохон давс хийгээд. Яа, тэгэхээр давс орж ирэх юм бол мөөг шүүсээ шахна. Оо, бүр давс өөрөө усыг татдаг. Тий. Тийм ээ. Ёстой 1 2 3 чимхийг л хий. Энэ бол 3 чимх. За. Миний гар жоохон нойтон байна. За, одоо нэг тэр дөрвөлжин маслаа хий. Мөн үү дээ. Крем рэмлэхгүй паста. Яаж гоё тэр өтгөн байдаг юм۔ Масланд орж байгаа. Тийм бас масланд байна. Юм байна хөш. За, одоо ингэж шарагдаад эхлэхээр яаж юм одоо үнэр тэр масло сармис мөөгийн одоо гоё шаргаж байгаа үнэр. Аа, энэ бол гангстер шүү. Масло ороод ирэхээр үнэр шал өөр юм шүү. За, одоо яах гээд вэ? Пастаныхаа уснаас. Пастаны уснаас хоёрыг хийж. Хоёр шанах юм. Нэг л юм байна уу ер нь бол нэг. За, пармезана үр одоо. Пармезана үр те. Үр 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 үр. Аа. Дээр нь шууд үр. А, шууд энд нь шууд үр. Бүр. Тойруулаад үрлдээ наадахаа. А, тий. Аа, за. За, гоймонгой. Одоо гоймонгой бүгдийг хий. Бүгдийг хийчихв одоо. Гоймонгой хий, бүгдийг хий. Яг одоо хий. За, хайрлынхаа пантайгаа хамт сэгсэр. Хайр жоохон чизээ Жоохон чизээ өрч. Өрчээ тий. Тэгээ болоо. За, болно. Нөө болох юм уу? За, хутгарч сэгсэрч тэгээ болоо. За, одоо тавган руугаа гарга. Ерөнхий ивээн тэтгэгч Номин Electronics, Kitchen Aid Brand. Пастагаа гоё сэргээлтэй. Сэргээ те. Ман чи нөгөө усаараа авчиръя те. Султ очи одоо. За, одоо чи энэнээсээ энэ лүгээ хий. Оо бүр. Тий, дээр нь хий. За, жахаад тараагаад. Аа, гоё тараагаад. Баяалын хүч хий. Баяалын хүч гэж гоо маань. Тий, баяалын хүч. За, пармезано одоо тэнгүүтээ дээрээс нь эндээ эхлээ өвч. За тэгээ. Тултал нь гоё. Аа, тэнгүүтээ пармезано ингээд дээрээс нь битүү гоё тараа. Хоёулаас одоо бас пастан дээрээ тавина. Нөө бас. Аа. Авчээ. Яг наадхан дээрээ битүү тараа. Йоо. Дахиад үрлэн шүү маань. Үр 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 наадах бүгдийг нь үр. Дуусга. Чи яаш авч явахгүй там. Би чи натан хэсэг нь яах юм? Үрээч дээ тэгэхэд. Бас гоё. Авч явах гээд. За, одоо энийг 105 минут. 5 минут асуудалгүй. Дуусаа. 101 голын эрэг дээр очиж хоол хийгээгүй. За. Бучка ордог. За. Бучка ордог нэг нэвтрүүлэгт. За. Тэрэн дээр нэг номингийнхан бас нэг орж ирсэн шүү. Тийм. Би тэгэхдээ ингэж боддیں۔ Уучлаарай, үгүй чинь тасч. За тэг зүгээр зүгээр. Номин байна те. Яг үнэндээ ороход бүгд л байгаа үстэй. Чиш түнс нь байгаа. Гэрхэн бараа. Электрон бараа. Тий. Тэр бол номингийнхандаа баярлалаа. Номин электроникс баярлалаа. Манай нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч те. За болцсон уу? Ээ. Алита хамээ. А чи халуун уу? Халуун шүү дээ чи. 100 дотор цаг 30 минут явсан байгаа юм. Ийм халуун биш шүү дээ. Аймшигт. Дайн. За. Дайн. Одоо хоёлаа ингээд одоо зуухнаас гарч ирсэн ямар нэг халуун юм бол амраана. Энэ хоол их чи ерөөсөө л амраагаа л юм шүү. Амраа. Тодорхой хэмжээнд хэдэн минут амраана шүү дээ. Тэнгүүт биш үү? За. Түрүүн хийсэн нөгөө нэг Ногооноор. луу, мөө, сармис те. Энэ чинь нөгөө нэг өөр тахианыхаа гарсан шүүс амтанд яг ингэж гоё болоод амт нь айгүй гоё шингэсэн байгаа гэсэн үг. За. Йоо. Одоо хоёлаа салат хийсэн шүү дээ түрүүн хэрчсэн. Одоо энэ дээр хоёлаа авокадогоо тавьж өгнө. Наа чи зүгээр амраа байж. Ингээд л амраал байж л. Амраа л байж. За. Тэгээд ногооныхоо саладан дээр ингээд тавьж өгнө. Нумруулаа тавьж өгнө. За, тэгэнгүүтээ дрессинг нь бол зүгээр оливын тос, лимоны шүүс тэгэл болоо. Энэ дотор хийчихсэн баг. Тий, хийчихсэн, хольчихсон. Лимоны шүүс, оливын тос. Болоо. За, болоо. За, тэгэнгүүт хоёулын түрүүний нөгөө нэг юу байгаа шүү дээ. Юу? Хэрцэн юу хэрэг болно. За, одоо зүслээ шүү. Цумцаа бололтоо. Байж л танд бас стори хийж л Стори юу? Йоо, тэр нөгөө голд нь хийсэн юу? Одоо чи үнэрттэй нөгөө нэг лимоны яг хальс, оранжны хальс чи одоо ингэж цогч байгаа үстэй. За, тэгээд ингээд шууд аваад идэхэд ясгүй. Ерөөсөө яс байхгүй. Яс байхгүй. Хамгийн сүүлд одоо чи хамгийн сүүлд Оливын тос. Тэгээд нөгөө нэг сүүлд parsley. Оо, нөгөөдөг чинь дааш нэг юм дутаад байсан чинь яг ингэж хийчихэж шүү дээ, тэ. Оранжны хальс. За одоо яах юм? Баярлалаа. Хамгийн эхлээ юунаас нь амссан маань? Пастанаас амсан. Чи Тийм үү? Чи бүх юмыг чи гараараа хийсэн шүү дээ. Гоё хийгээд жижиг ороогоод эргүүлээд. За, дуусаа. Тэр чиз, мөөг, сармис. Энэ чи өөрөө хоёлаа паста бол мөөг ямар ч мах seafood гэлээ шүү дээ. Тахианы чинь үндсэн ачаар. Энэ чинь мах ороогүй лөө? Ороогүй. Хажуугаар нь гэхдээ салат амсаарай. Аа, салат маань улаан алимтай, ногоон алимтай. Хоёр урьж байгаа. Одоо нийс амс. Нөө чинийсэн одоо юу гэх bolognese ratatouille юм ааш. Нэг төрлийн bolognese pie. Доор нөгөө хулуу юу яриа байгаа шүү дээ. Мм. Бай. Харж байна уу? Наач нэрээ алж байна. Дуусгаж байна. Энд чинь ингээл гоё цэцгийн цас чизний амт чинь улаан лайны хүчтэй тэр исгэлэн амт. Ногоотой. Дуу цаашаа. Ерөөсөө. Үн ярмаар байна. За. Байж та энэс нь ахиад нэг мэдрээд гэдэг юм. Лимоны шүүс те. Тэр таван ширхэг хийсэн хайсан ёолон хийсэн шүү дээ. Чи хийсэн анда чи хийсэн. За, одоо хоёулаа үндсэн хоол руу оръё. За, одоо хоёулаа эхлээд би чамд хаанаас нь эхэлж амсаа гэдэг. Төмснөөс нь эхэлж амсаа. Төмснөөс нь эхлэе. Төмсөнд яагаад тэгэхээр бүх амт орсон байгаа заяа. Зүгээр ингээл дарахад энэ чи жоох тийм амар өлсөөд байгаа жоохон амсаа. <laughs> Яа, энэ араа тос мосон гоожсон. Нөгөө тахианы чинь тос шүү дээ. Энэ өөрийнх нь оливын тос саримстай. Үнсэнд болсон юм шиг гоё амттай аа. Тэгээд Энэ тос ёстой алж ш дандаа. Тийм шүү дээ. Оливын тос хийсэн. Тэгээд тахианых нь өөрийнх нь тос. За, тэгээ чи эндээс амсаад үз дээ. Нараа. Эндээс. Тосонд нь дүрээд. Тосонд нь дүрээд. Гадна хальстай. Тэр тос нь гоожор. Шижиг гаднах нь шижиг crispy. Нэг ресторан нэг ийм whole chicken гэсэн бүтэн тахиа гэсэн менютайгаа дуусгахаар баста. Чи таван залуу идэж барах. Чи яг энэ хэдээрээ Ярмагт ресторан их юм бол дуусна. Ярмагт ресторан гэрийнхэн дуу. Йоо, энэ хэвтэстэй бүр юу юм? Тэгээ чи хавлаа. Паста, chicken. Bolognese бүгд өөр өөр амт. Өөр өөр салж байна. Хүмүүст үнэхээр амар уу. За, болъё. Үнэхээр салж чадахгүй. Нэвтрүүлгээ дуусгая. Сүүлийн bite. Дуусгая да. Энэ сайхан нэвтрүүлгийн минь ивээн тэтгэгч Номин Electronics байлаа. KitchenAid brand, Who can cook? Cooking class. Ахаа. Шинэ оны мэнд хүргэе та бүхэнд. Дараагийн дугаараар уулзцгаая. Баяртай. Ерөнхий ивээн тэтгэгч Номин Electronics, Kitchen Aid Brand.